Bueno. Sámano, ¿me entiendes lo que chumo, no? ¿Bueno? ¿Ya, me entiendes lo que chumo, no, teme? ¿Me entiendes lo que chumo, no? Ah, qué teoría. ¿Ya, otro me dijo que otro que se ha congruido, no, ta? Todo. За бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ өмнө таньдаа их үрсийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт охин Оюун Цэцэг болон Ач Даваабаатар Тэмүүлэн Хонгор Зулнараас хамгаас хайрт ээж Манд Сүрэндэ болон Эгч Бадц Цэцэг хоёртоо мэдчилгээ илгээсэн байгаамаа. За тэгээд хоёрт илгээсэн мэдчилгээгээ дамжуулж өгье. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ажилт ээж минь тандаа би хайртай. Хатуутай зөөлнтэй амьдралын ногч аварт хажууд минь байдаг тандаа баярлдаг шүү ээжээ. Мөн хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэл түшиг болдог. Хамгаас хайртай ихчтэй их үрсэн баярын мэндийг хүргэе. Та хоёр минь нар дутах орвоод гэрэл болж, нас дутах орвоод жаргал болж, үзэмж дутах орвоод чимэг болж, үргэлж сэтгэлээсээ инээж аваарай. Та хоёр таа гизгааргүй хайртай юм шүү. Их үрсэн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд дуучин дуйл минь дуулсан. А хайртай шүү ээжийн хэмээг сайхан дууг та хоёртаа зориулсан байгаамаа. За тэгээд дуугаа сонсоод эргэж толбогдъё. Утсаа битгий таслаарай. За. Арвы саратэсэн алтан хевлэл тань мөр ёо. Эм хоош төрүүлсэн агуу ачиг тань биш үү. Хайрын хэж үзээгүй ачтан юм да та. Чирээд олдохгүй амьд бурхан ээжиний хорвоны бараа сутрэл нөмөрлөж таны гахармал яа хоёр нарны хооронд хоёул хамт дамтуулъё өссөн тарны тань тоогоор ухаансаруулъё
Өглөө бүр өгийн сайхны хэлэлцээж, өдөр бүр хүний сайнтай очирч, олны дунд од мэдгэрэлтэж, бусдын дунд та хоёр миний бурхан минь үнтэгдэж яваарай. Та хоёр таа хязгааргүй хайртай шүү гэд хайрт охин оюун цэцэг болон ач дававатар тэмүүлэн хонгор зулнараас хамгаас хайртай ээж манд сөрөн ихч бадц цэцэг нартаа илгээс өмтчүүлгээ бид дөнгөц их хүрглээ. Зэрэг толбогдъё байна уу? За, яг одоо нөхөн очиод хайртай охиндоо болон за ач нартаа хандаж хэлэх үг танд байгаа болоо. За хүүхдүүд болно ачсан нартаа хамгийн сайхан энэ хорвогийн хамгийн сайхан бүсээрөө эхний үе та сайхан болоорой гэж тийм энэ хайртай шүү гэж хэлдэг. За тэгэлгүй яах вэ? Таны амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Таны минь амьдрал өргөлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь биесэн бодорой. Урт насалж удаан жаргахыг таньда хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. За баяртай. Баяртай.